Хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр гэж юу вэ? Глобал удирдагч дээд сургууль нь хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр буюу хос дипломын хөтөлбөрийг Монголдоо хэрэгжүүлж байгаа анхдагч бөгөөд манлайлагч сургууль юм а. Энэхүү хөтөлбөр нь Монголдоо 2 жил суралцаад өндөр хөгжилтэй орнуудын нэр хүндтэй их дээд сургуулиудад шилжин суралцаж глобал удирдагч дээд сургуулийн болон тухайн сонгон суралцсан сургуулийнхаа дипломыг авах боломжийг олгодог юм а. Одоогоор энэхүү хөтөлбөрийг Америкийн Нэгдсэн Улс, Өмнөд Солонгос, Тайваны их дээд сургуулиудтай хамтран хэрэгжүүлж байна. Сайн байцгаана уу? Намайг Ариунтулгын Удал гэдэг. Би анх Глобал удирдагч дээд сургуульд 2010 онд элсэж орсон байгаа. 2 жил сургуульдаа суралцаад өөрийнхөө хэлийг бэлтгээд хичээлүүдээ үзэж байгаад үлдсэн 2 жил нь би Солонгос улсад байгаа Тэжон хотын Солбриж олон улсын бизнесийн дээд сургуульд би суралцахаар сонгосон байгаа. Одоо 2 2 хөтөлбөрөөр ингэж явснаар одоо илүү өөр ертөнцийг таньж мэдэж олон шинэ хүмүүстэй танилцаж тэр хүмүүсээс одоо цаг тухайд суралцаж байсан нь бол одоо намайг амжилттай байгаа гол учир нь юм болов уу гэж бодож байна. Тэгээд сургуулиасаа ажлын санал аваад одоо оюутан хөгжүүлэлтийн төв гээд оюутныг бас одоо зөв цагийг нь зөв өнгөрүүлж одоо зөв мэрэгж одоо боловсруучсан болох талаас нь дэмждэг ийм төв дээр би одоо гадаад оюутнаа хариуцсан ажилтнаар ажилд орсон байгаа. Тэгээд Монголын залуучууд маань бол бүгд л гадагшаа гарч сурахыг одоо хичээдэг болсон байна. Заавал Америк гэлтгүй бас Солонгос байна, Тайван байна гээд маш олон одоо сонголт өргөнтэй хөтөлбөрүүдийг манай глобал удирдагч сургууль оюутнууддаа олгодгоороо маш давуу талтай. Миний амьдралын бас хамгийн том одоо зөв одоо шийдвэр байсан гэдэгт аягүй итгэлтэй байгаа. За ингээд 10 жилээ төгсөөд яг оюутан болох гэж байгаа дүү нартаа зөвлөж хэлэхэд зөв сургуулаа сонгоорой. Глобал удирдагч сургуульд одоо очиж хэрэгтэй мэдээллийг авч Тайван, Солонгос, Америкийн дээд сургуулиудад очиж суралцах боломжийг битгий алдаарай. Тэгээд боломж үргэлж чиний гарт байгаа шүү. Баярлалаа. Хөтөлбөрийг олгож байгаа боломжуудыг дурдвал нэгдүгээрт тэтгэлэгт хамрагдах боломж. Глобал удирдагч дээд сургуулийн 2 дугаар курсын оюутан нь 2 дээр нэмэх нь 2 хөтөлбөрт хандах эрх нээгдэх бөгөөд үлдсэн 2-оос 2.5 жилээ хамтран ажилладаг 3 улсын сургуулиас сонголтоо хийж суралцахдаа 30-аас 100% сургалтын хөтөлбөрийн тэтгэлэгт хамрагдах боломжтой юм а. Тайваны сургуулиуд 50-аас 100% хөнгөлөлтийг олгодог бол Америкийн сургуулиуд 83% хүртэлх тэтгэлэг олгож байна. Энэ бол глобал удирдагч дээд сургуулийн оюутан болсноор танд олдож байгаа ховорхон боломж юм а. Хоёрдугаарт англи хэлний мэдлэгээ Монголдоо дэвшлүүлэх боломж. Глобал удирдагч дээд сургуулийн хөтөлбөрийн дагуу хичээлүүдээ үзэхийн хажуугаар англи хэлээ бусад сургуулиас илүү цагаар эрчимжүүлсэн хөтөлбөрөөр үзсэнээр хоёрдугаар курсээ төгсөхдөө TOEFL-ийн 500 оноотой болох боломжтой. Гуравдугаарт цаг хугацаа мөнгөө хэмнэх боломж. Хэлний бэлтгэл хийж цаг хугацаа алдахгүйгээс гадна глобал удирдагч дээд сургуулийн төлбөрөөр 2 жил суралцсан 50-аас 60 кредит цагаа шилжүүлэн авснаар гадаадад 4 жил суралцах зардлаа хэмнэж цаг алдалгүй төгсөх боломжтой. Хэрвээ Америкийн Нэгдсэн Улсад 4 жил суралцсан бол дунджаар 80 мянган Америк долларын зардал гарах байсныг 83% хөнгөлөлт авч 4 дахин бага зардлаар суралцах боломжтой. Дөрөвдүгээрт хос дипломтой төгсөх боломж. Хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөрт хамрагдсанаар хоёр сургуулийн дипломыг зэрэг авах боломжтой. Эхний 2 жил Монголдоо суралцсанаар оюутан болж төлөвшөх, зорилгоо тодорхойлох, мэргэжлийн чиг баримжаа авах зэрэг олон давуу талтай. Тавдугаарт өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэх боломж. Англи хэлнээс гадна хятад хэл, солонгос, япон зэрэг гурав дахь хэлийг эзэмших боломж их байдаг. За манай бага охин бол мөн одоо энэ глобал удирдагч дээд сургуулийн хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөрийн дагуу энэ сургуулийг төгсөөд одоо 2 жил Америкийн Нэгдсэн Улсын Айова мужийн одоо их сургуульд суралцж байна. За өөрсдийнх нь одоо бие дааж амьдрах арга ухаан суралцуулах, за мөн одоо хөгжилтэй орны хүүхдүүддээ хүмүүжүүлсэн сургах ийм одоо зорилго байсан. Ингээд энэ зорилгоо одоо амжилттай биелүүлсэнд одоо эцэг эхнүүд бас одоо талархаж бахархаж байгаа. За хүүхдүүд хоёр охин маань ч гэсэн одоо бас тус тусгаан сургуульд бас амжилттай суралцаж одоо манай том охин бол их сургуулаа онц дүнтэй төгссөн байгаа. Бага охин маань ч одоо бас өөрийнхөө сургуульд бас амжилттай сайн суралцж байна. Ингээд одоо охидуудын маань суралцах бололцоор хангаж өгсөн глобал удирдагч дээд сургуулийн хамт олонд талархаж байгаагаа илэрхийлье. За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг Америкийн Нэгдсэн Улсын Iowa мужаас хүргэж байна. За намайг Нарандалай Мөнхтүшиг гэдэг байгаа. Би яг одоогоор бол Америкийн Нэгдсэн Улсын Iowa мужийн Waldorf коллежийн 3 дугаар курсын оюутан байгаа. За тэгээд энэ ирээд бол маш гайхамшигтай одоо суралцах орчин нь, хүрээлэн байгаа орчин, хүмүүс нь одоо надад бүх зүйл нь маш их таалагдж байгаа. Та бүхэн Global Leadership University-ийн 2+2 хөтөлбөрийг сонгон суралцаарай. За тэгснээр бол танд бол маш олон давуу талууд бий болно. 2 жил одоо та ингээд. Одоо яг ямархуу одоо чиглэлээр суралцах уу, яаж суралцах уу, одоо төлөвшлөө Монголд эзэмшээд, за 2 жил бол гадаадад ингээд мэргэжлээ эзэмшээд гадаадын дипломтой, за мөн Монгол дипломтой ингээд хос дипломтой суралцаад төгсөөд маш чадварлаг одоо боловсон хүчин болж Монгол улсынхаа ирээдүйд хөгжил нийгмээр хувь нэмрээ оруулах ийм хөтөлбөр одоо глобал удирдагч дээд сургуульд маань ингээд явуулдаг. Би ингээд хувь хүнийхээ зүгээс мөн оюутныхаа зүгээс ингээд маш их баяртай тийм. Тиймээс та бүхнийг Америкийн Нэгдсэн Улсад ингээд энэ хөтөлбөрийг сонгож ирж суралцаарай хэмээн уриалж байна. Өндөр хөгжилтэй оронд суралцаж ажлын туршлагатай болж.